Сайн байцгаана уу? За, өнөөдрийнхөө бичлэгээр би ингээд найзаас ингээд 15 асуулт асуух гэж байгаа юм аа. За, тэгэхээр бид хоёр та хамт байгаарай. За. Богд бол хэдэн амтай вэ? 35. Үгүй ээ. Дөхөж заяа. За, тэгтээ одоо яах юм? Дөхөж. За, тэгтээ буруу заяа. За. Одоо тэгвэл би харагддаггүй мөртлөө баригддаг. Зөв дээ. Аа, би буруу хэлчихлээ. Харагддаггүй мөртлөө баригддаг. За, тэгтээ зөв шүү за. За. За, би одоо чи юу вэ? За, ингээд хоёр болсон тийм. За, тэгвэл за ээж аавын мөртлөө хүүхэдтэй. Аа. Ээж аавын мөртлөө хүүхэдтэй. Мөртлөө хүүхэдтэй. Одоо айлын бэр болж болсон хүн юм уу? Үгүй анда модны мөчир байхгүй юу? Одоо бас ургамал хийж болно заа. Ээж аавын мөртлөө ингээд ургамал ингээд ээж өсөөд идгээл тэрийг л хэлж байгаа. За. За. Одоо нэг өнчин хүүхэд одоо байж гэнэ. Тэгээ байшин дотор тэгээд нөгөө одоо нэг цонхоор гарах гэсэн чинь ээж аав нь хүчирхийлээд байдаг. Тэгээд нөгөөх нь нөгөө цонхоор гарах гэхлээр одоо нөгөө нэг арслан идэх гээд байдаг. Тэгээд тэр яаж гарах вэ тэр хүүхэд? Өнчин хүүхэд. Хаал гарах гэсэн юм шүү дээ. Хаал байхгүй шүү дээ. Хаал байхгүй шүү дээ. Тий. Хоёр цонх л байгаа. Нэг нь ээж аав нь нөгөөх нь баг. Нэг өнчин хүүхэд шүү дээ. Нэг өнчин хүүхэд. Өнчин шүү дээ, өнчин. Өнчин хүүхэд дээр чинь аа, гэрийн тоног гарах юм биш үү? За. Үгүй шүү дээ, нэг өнчин хүүхэд. Анда. За, би бууж өгсөн. Өнчин хүүхэд хэлж ээж аавгүй л юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Байж болох. За. За, дараагийнхаа асуултанд орцгооё. Анаа шиг хэдэн үйл үгүй зааныг хэдэн үйлдэл хийх? Гурван. Сайн байна. За, яаж хийх вэ? Хөлдөг нэгээд заанаа хийгээд хөлдөг чаана. Одоо ингэ хэдэн асуулт? Дөрвөн асуулт болчихлоо. Тийм шүү дээ. За, тэгвэл анаа шиг одоо анаа шиг хэдэн үйлдэл хийх вэ гэж та болч. За, анаа шиг хэдэн үйлдэл хийх вэ? Анаа шиг хоёр. Заанаа гаргаа хөлдөгчний хаалга нээлээ заанаа гаргаад анаашаа хийн. Тэгээд Тэгээд хөлдөгчний хаалга хаа. Тэгээд чи дөрвөн үйлдэл болчих байна. Гэхдээ чи зөв хэллээ, сайн байна. Үгүй. За. За, ингээ гурван асуултанд зөв хариулж хоёр асуулт будааллаа. За. Одоо тэгвэл дараагийн асуулт. Дараагийн асуулт тоолж болж хийх юм. Юу вэ? Одоо ингээ сар одоо юм биш. Үгүй, сар мар. Нарыг чи нэг л нар мэд шүү дээ. Тоолж биш. Үгүй шүү дээ. Үл. Үл. Үгүй. Аа, чи за. За. Үсэн бэ. Сайн байна. За. За. Одоо дараагийнх нь тэгвэл тэгээд 6 асуулт болсон тий. Аа, тэгвэл за нөгөө асуулт ч гэдэг юу? Тэгээд за байж аа тийм. Ангаа хамтаа залгих хоолой бий. Ангаа хамтаа залгих хоолой. Ангаа хамтаа залгих хоолой. Аа. Ангаа хамтаа залгих хоолой. Би энэ дээр бол тавхгүй минь бууж өгсөн. За, яаж яаж. Үгүй. Хараад. Гурван нэг юм болов? Аа? Байж байгаа манайхаа. Би. Чихэвчийг хийж чадах юм. Өө байж. Юу юм чихэм хэлэх юм уу яриад. За. Аа. За. Аа, би хэлье. За, өвөө дуудаад ахаар нь ингээд бичлэгээ зогсоогоод эргэн ирлээ. За. За, ангаах амтай залхих сайн бод. Сайн бод. Ангаах амтай залхих хоолойгүй. Болчихсон. За. Хайр юм шиг байна. Сайн байна. Сайн дуусан уу? За, одоо хэдэн асуулт болчих? Нийт одоо нэг Найман асуулт болчихсон. 8 юм уу 9 бас. За, би чамд одоо хоёрхан асуулт асууя. Тэгээд ингээ 10 бол. За, тэгвэл за 13 асуучихъя. За. Мм. Монгол улсад хэдэн аймагтай бэ? 17. Аа, Монгол улс хэдэн 21 шилбүү. Би энэ дээр бууж өгөх хэрэгтэй. За, Монгол улс хэдэн улстай вэ? Энэ дээрс би бууж өгье. За, за гурван асуулт болтлоо шүү дээ чамд. За, би чи нөгөөх нь одоо юу билээ? А тий. Одоо нэг. А тий, цагаан толгой хэдэн үсэгтэй вэ? Тэр чинь 35 шүү дээ. Сайн байна. Гээ гүйлэгч хэд үсэгтэй? Гээ гүйлэгч 7. 7 юм уу 3 байгаа. За, би тэгэхээр чамд одоо нэр дуудаж байгаа юм шиг. Үгүй. Хоёр юм уу? Тав. Үгүй. За за, угаасаа 13 үсэгтэй. За, чи угаасаа тааж чадахгүй. За, дараагийнх нь болох тэр. За, цөөнх гэхэд хэдэн үсэг болдог вэ? За, ингээд Дөрвөн үсэг. Аа? Дөрөв ээ. Дөрөв мөн үү? Дөрөв. Тийм шиг байна. Юм шиг байна. За. Дөрөв вэ? Тооцож явъя за. Одоо ингээ 15 асуулт олоход нэг асуулт. За. Гахай яаж зугаалдаг вэ? За одоо ингээд бичлэг маань ингээд өндөрлөж байна. За, ингээд манай гол дүр ном байна. Өнөөдөр яг бичлэгээр миний гол дүр болж байгаад баярлалаа. За, баяртай. Удахгүй ийм бичлэг нэг орой гарах байх. За, тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Тэр баяртай. Лайк, subscribe дарахаа битгий мартаарай. Every night, every night, every night I we paradise, paradise.